Яасан бэ? Яасан нэ цаа? Ээ, битээ үлээ яасан нэ цаа? Хүмүүс даваг ярих хөксөнгээд. Чамаггүй. Тэр хүүхдээ баяр бэлгэхгүй. Бэлгэхгүйгээ даамаа чам? Бэлгэхгүйгээ тэр хөксөнгээ. Чи хэдэн настай? Би ч уг нь 12 даа ихгүй. Оо, чи 12 даа мүү? Тий, тий, жоохон хөксөцөр байдаг гэдэг. Хойлонгийн зовдлон ч адилхан юм байна да. Чи яасан? Би бол наран ихтэй л дээ. Тэр намайг юм өндөр болохоор надаас бэлэг өгөхгүй байгаа юм уу? Чарил өндөр байгаад ихтэй дээ. Одоо бэлэггүй яана? Хоо ийж. Цайл ээжтэйг явна. Цаа цаа найз нь явлаа шүү. За за. Чи битээ уйлаарай наа за. Нихүү яагаад уйлцэн? Ээжрээ ямар бэлэг авахгүй юм нихүү? За ээжтэй ээж ямар бэлэг авахгүй юм? Юу явмаар байгаа? Яши. Ээжи. Нээ тэр ээжийн болгоо чинь дүүйгээ дэн. Ээжигээ уриажиш юм уу? Ганцаа уриажиш. За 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 ээжтэй уриажиггүй яваашо. Нээ миний хоч. Миний муу болгоо чинь. Ээжтэй өлгөтөн бахгүй. Хэрэв тэл манай TV топын бичлэг таалагддаг бол YouTube хуудас руу ороод Сапрекрин баг ахын юу гэдэг вэ? Хонхыг чинь дарах гэж байна. Хэрэв та бүхэн манай бичлэгийг таалагддаг бол YouTube сувг руу ороод саксофон дараарай. No. Хэрвээ танд манай бичлэг таалагддаг бол скраб дараарай. Мүштэй. Зүв штэ. Гүү штэ. Байж. Скраб штэ. Гүү гүү. Subscribe дараарай. Subscribe биз дээ. Шинэ чи наш. Subscribe штэ. Хоо дараагаар хэлсэн юм уу?